Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? За. Орон зах дээр ирсэн байна. Ямарсан хотын баруун хойшоогоо бол явах хэвээр. Эндээс бол унаа явдаг гэж бол дууссан юм байна. Юм асууя ихчээ. Төв аймаг руу хойшоо баруун тийш явдаг унаа хаагур байд юм бэ? Энэ авд байдаг гэж сонссон юм байна. Зогсож байгаа хүмүүсүүдээс ах гарах гэж байгаа юм уу? Гарлаа. А за, бурноор орох гэсэн ах. Явах уу? Явна штэ. Тийм. Хідэр явд вэ? 7 Суучих уу дүүн? Суу суу. Одоо гарна үстэй. За. Жолооч ах ясан түлшээ авах гэж байна уу? Аа, ийш түлшээ нэмнэ. За, машиндаа суулгасан баярлалаа. Аа. Та ер нь 7 хоногт хэрэг явах уу? Хот 7 хоногтоо ер нь явна явна. 3 4 өдөр явчихна. Ер нь ажил болсон уу? Ер нь ажил болсон. Тэгэл явчихна. За баярлалаа. ах. За. За. За сайн. За баярлалаа. За. За баярлалаа. Сайн явцгаарай. За. Замын машинаас сайн орхон гэдэг газар бол буучлаа. Машин дотор бол өчнөө олон зүйлээ бол ярьлаа. Улс төр, шашин, сүнс гээл маш олон зүйлийг ярьлаа. Ямарсан а одоо эндээс ямарсан оч гайлаа бол олох ёстой байгаа. Ямарсан эндээс нэг унаа олоод малч айл руугаа очино. Тэгэхээр ямарсан эхлээд айлд очих юм чинь дэлгүүр бас нэг жоохон чихэр боомны юм бол авах хэрэгтэй. Тэгэхээр ийшээ дэлгүүр орох. За ямарсан айлд очино. Айлд очих гэж байгаа юм чинь бас нэг жоохон юм авч очих хэрэгтэй. За ямарсан эхлээд juice авчих дөө. За. Арай гайгүй чихэн. Амтай. Гоё. Өнөөх нь чинь ер нь амттай гоё ганцаа чихэр нэг шүү дээ. Эднэр айгүй зүгээр. Тийм үү. Нэг бичүүлнэ. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? За ямарсан орой болцсон ба. Наа чи хотоос ирсэн хүнд бол энд бол таних хүн бол байхгүй. Тэр нэг коллектор нэг моцикл таах шүү. Сайн уу ах. Я. За, сайхан аварч ирүү та. Сайхан аварч байна. Хаа сааварж юу? Дугнаад орох гэж л яваа. Дуунаа. Йоо. Дүү нэг хотоос харин нэг малчайл очих гээд явж байгаа байхгүй юу? Одоо хуушнаар бол илгэлт хийзэл байхгүй дөө. Тэгээд дүү нэг малчайлын нэг амьдралтай бас танилцъя. Тэ? Яаж амьдралаа бас нэг өдрийнх амьдралыг өнгөрүүлт юм өдөртэй нь бол болчих. Үдчмээр байгаа. Тэгээд тань таньдаг айл байхгүй. Болно шүү дээ. Манад л очихгүй. Өө та малч юм уу? Тий. Өө заашгүй ш. Дүү нэг яг хөдөө гадаа зорж бол машины айлд бол очиж байгаагүй. Яг нь хөдөө гадаа газар бол явчихсан. Тэгээд өнөөдөр нэг бас нэг малчин айлд очиод малчны амьдрал бас ямар хуу байна те. Нэг өдрийн амьдралаа бас хэрхэн өнгөрдөг юм бас миний бас тусалж чадах юм ажилд нь бас нэг баг зэрэг туслая гэдэг зорилгоор явж байгаа. Тий. Тэгээ арай азар бас тантай таарлаа. Чаг байна. Хаа? Ой цагаан машин чинь амжилгааны цагаан гэдэг лөө. Тэргээр арай томоо маастай. Аа зөө зөө зөө. Нохоо гайгүй байх. Нохоо гайгүй. За. Мотелтаа таньж байгаа. Оо за. Танихгүй намайг гайгүй байгаа. Гайгүй. Яа. Ай. Я бурхан минь. Чанга байла. 10 км. За сайн байна уу? За сайн байна. Сайхан амарч ирээ та. Сайхан сайхан амарч. Сайхан. Сас чанга шүү. Йоо, хөтөч. 10 км мотоцикл гэдэг чинь амар юм байна. Ахуул тассан юм нөө. Ямар сайдан балгайг авч үзээд. Баярлаа. Яаж хүн амтан дээр 10 км газар мотоциклтэй хүүхдүүдэд судалчаал 9 гарцсан баг чи яваад идэв. Хүүхдүүд амархаар чинь юу яадаг. Мотоциклтэй тосон ш. Дулаалж явал тосон ш. Дүүн арай жоох нэмхэн гарчиж. Тэгэл зузаан устай гарсан бол бас арай гайх. Ижил дотор өмдгөө. Байхгүй л өвдөг. Хайрт. Өстө нөгөө дулаан явал мянган лан гэдэг чинь орой дун дун гэж яваад л. Оо заарлаа. Халуурсан яв. Орч гэдэг. За. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? За. Дүүн одоо бараг танилцаагүй гэж шууд ороод ирсэн. За одоо сайхан албаасаа хэлж. За. Бэлж гинэ. Таны Нар мандах. Мандах. За. Мандах гэдэг айл ирчээд байна. За би нэг юм жижигхэн өргөтэй юм аа. Өнгөрсөн жилийн цагаан сараар аавсаа авсан. За. Гаас Хөөрхөн нэг өрөг байна. хөдөө гадаа хүн амьтанд авсан гэж тавьж байна. Сайхан намж байна. Өө сайхан. Намж жилийн хэр болж байна. Өө сайхан л болж байна даа ажил. Нилээ ер нь зас унсан байна шүү дээ. Хотод бас хэд хоног юм болсон. Аа тий овоо зас орчлоо. Аа тийм. Намарч. Сайхан намар болж байна урт. За. Өөрөөгөөс танилцуулахгүй юу, юу гэдгүү. Хоол идэх. Одоо чи Төв аймгийн Борнуур сум шүү дээ, тий? Борнуур сумын ямар гэдэг газар? Борнуур дуган хадны амралт байна. Арамын ам гэдэг газар байна. Аа, Арамын ам гэдэг газар. Наашаа ойлсон ойлоо мотоцикл дээр суух нилээ чанга болсон шүү дээ. Аа ер нь чанга байна, чанга байна. Орой өглөөд их хүүтэн байна шүү дээ. За хоол идэх. За. Дүн бачак. Жижигхэн хөгшөө будаа их уу? Юу ч. Будаа гоё доо. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? Та одоо ер нь эндээ суурчмал байдгүй тий? Өө тий суурам. Ер нь хэр өвч чинь? Энд би одоо 30 гаруй жил боллоо. Өө. Яг энэ нутагт. Мал дагуул амд осноо гэж ярьдаг. Аа тийм мал дагуул ам. Худалдаа амжих гэж үзсэн. Дүүн бол нэг ямарсан таван шууд мал бол тарина. Тэг ер нь Багдад нэг жоохон багтаа мал дээр нэг өвөө мэгийнхээ өврийг л нэг хариулчихсан. А тэрнээс хойш ер нь малаас ер нь хоол үндэ болсон. Тэг ер нь нэг одоо бас яах бол метр болсон жоох. Тэгээ дүүн бас яаж тоттоос инкэрч тэг маргааш өглөө тантай зуг гарах юм чинь. Аа тий. Тэ нэг мотл яриад тийм. Хоол гэсэн ихтэй танилцаа. Орж ир танилцааг байгаа шүү дээ. За. За. Наа гэлж юм гэдэг. За их жаргал. Нэг чаргал. За. Айл зүсэн. Ямар нэг. Би бас нэг жоох юм авсан баа. Наад мөрөж. Айл зүсэн. Өө за баярлалаа. Өглөөдөөс усгүй. Өглөө 7 цаг гээл басан да. Яа. Хүтэн өглөөдөө. Гайгүй. Хөтөө хөт. Хүтэн. Гэтэ гайгүй бид нар бол даахгүй чийл даарна. Харин тийм ээ дүү чин тэгэл хатан парта тэгэл патан даж олонтой газар шүү дээ. Байрны улс чи. Гэтэ гайгүй хуу. Тий. Тийм. За тэг өглөө босоод ажиллаад байж. Харин тийм. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? За тэгэхээр мадахад сайхан хоол идчихээ. Гадаа гарч явж л. Тэгэхээр бас үзэгчд маань харж байгаа. Сар бол үнэхээр янзын агаар бол үнэхээр гайхалтай. Одоо хотын өмгийн утаад байж байгааг хийслэж ирэх энэ дээрээ. Бүр шууд агаар зөхүүлээд, нойр үрээд. Аюу сайхан байна. Би чаддаг бол энэ агаарыг таартай авч гарсан. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? Сайн өгсөн. Сайхан амарсан. Сайхан сайхан амарсан. Оо сайхан амарлаа. Өчигдөр өрөө унтахдаа бас л шинээс яа хөлдөж өгөх бах таа гэсэн чи өстой гой дулаах хөтлөө шүү дээ. За цайгаа уу. За. Ахын дээл бас дэжгүй сайхан биш. Гутлууд таарч шít. Давгүй л шүү дээ. Олон жил өмсөд илчгүй болж байгаа дөө наад ил. Тийм үү. 91 дээл мэл гуталтай болохгүй бас л хэцүү юм шиг. Одоо одоо юу дээл мэлтэй усан дээр. Будаанаас хийж. Будаа будаа хийж. За. Энэ их чи хийсэн борцгүй. Аа. Би нийслэхүүгээ авчирсан боо гэдэг. Нийслэхүү миний идсэн боо гэдэг. Дайрын эдэн сар авраагүй өгөрөөл аварлаа. Аюу сайхан байл. Тэгээ өглөөний цайч гэж үнэхээр янзтай. Хотын бид нар чинь тэгэл ажил мажилдаа орохдоо тэр нь бараг цай уухгүй дээ. Нэг буцалсан ус юм эсвэл нэг түүхөө суучаал тэгэл гараа ирсэн. Тэгэл ийм турхаа байгаа юм да. Тэгээд чи сайхан цай уугаад боо дээр. Сайхан бай. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? Ай. Аа, гадаа сайхан биш. Өнөөдөр сайхан өдөр болох юм те. Хайр. Манай өхрүүц чинь өөрсдийн гэсэн нэртэй шүү. Өө за. Нэрээр нь дуудаал хүрээд ирнэ шүү дээ. Их хийгдээ. Үгүй тэр том өхрүүц Аа. Тэр хий. За нэг тугал гаргаж өгөө татч өгөөрэй. За. Тэгээд хоёлаа өхрөөс алгачаа. ааш дээ. Баасаа хэлсэн да. Шаа. Өө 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 өө. Тэгээд тавьчих тэр хүүг. Аа. Тэгээ их тэрэг үг авчиж. Оо, ус таньна. Нэг өхрөөс ер нь хичнээн литр сүүд саад юм л да. Аа одоо нөгөө сүүн багасж байгаа шүү дээ өхрүүц чи одоо. Оо тийм үү. Тий. Яагаад лээ? Одоо ингээд өвөл болоод намаршаад ирэхээр сүүн итгэрөө багасдаг. Аа зүг. За тэгээ хээлтэй өхрүүд нь бол сэргээл. Аа. Эний нэр нь юм блэ? Энэ халцаа. Халцаа. Тэр Алиса. Алиса. Манай Аа. хүүхдүүд өгсөн нэр. Хөө за зү. Алиса. Алиса жоохон царайлаг юм уу юу? Сайн уу, Алиса? Оо, сайхан шийж да. Яа одоо даш. За. Тугал татаж өгсөн үү? За тэгсгээ зогсчихъя. За. Аа, ажлын гараа бол дэжгүүл эхэлж байна да. Ах дүүдээ баас үлдээгээрээ. Бүгдийг цэвэрлчих. Хоёр бомын сад юм. Ээжлэл Аа ээлтэй хоёр хоёр байна. аа зүг. Оо саахад учир байд юм шиг байна те. Янз зарсаар тий. Хамаагүй чамангаа яваад бас хэцүү үст. Хашаага ингээ баасаар ингээ тавихаар яад дулаа алддгүй. Аа битүү болгоно гэсэн. Аа зүг. Салхи малх левтрэхгүй юу? Нойтон баасаар өссөн шүү дээ. Та тэгэл ер нь сүгэ хэрэглээд хэрэглэх үү аль эсвэл жоохон ийшээ тийшээ зааш борлуулах уу? Одоо эн чинь сүү юутай болохоор борлуул шүү дээ зарим. Сүү үнэтэй болоод ирнүүдэд нөгөө айлуудын өхрүүч ширгэн өхрийн сүү багасаад ирэхээр Ааха. сүү үнэтэй болоод эхэлдэг байхгүй. Ааха. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? Маа энэ бэлэн өмс. Аа за. Энийг яах вэ? Шоорлох уу? Өдөөний хич одоо ингээл өглөө эрт босоод энэ сайхан агаарч чинь ингээл үхэр малынхаа бас цэвэрлэл өтөг өвнөртэй л сайхан шүү. Яа. Юу фитнес баг ингэсээр байгаа фитнес хичээлчих юм шиг. Аа дасгал сургалт өгөхгүй. Нэг бас өдөөний хотын хаан руу гимнастик болж байгаа. Тий, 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 яг үнэ. Тэр. Чирээ дийлэх нь үү? Өө, дэлжираа, дэлжирээ. А жоох тийш гаргаж байгаа асгажуулаад. Аа. Хоп. Оо. Одоо өхрөө тайцах гэж байлаа. Одоо ингээ бэлчээртэй гарна шүү дээ. Өө за за. Та хоёр туух өөртөө явчих уу? Аа жоохон туухгүй бол бас явахгүй. Аа, ер нь аагаар үлчтэй. Одоо ингээл энэ араас ингээл ингээл энэ хаваараа л үлдчихэв. Ааха. Би нэг 2 3 нойтон бас үлдээсэн байгаа. Чамаа гашаа шавж үлдсэн ихээр чинь. Өө за. Тий. Яагаад нойтон басаар хашаа шавд үлээ? Одоо энэ хот маягийн та нар бол одоо нөгөө шаврын оронд л энэ гашаагаа дуулаач одоо нөгөө байшин шавдаг шиг л байхгүй. Өө за. Чи өхрийнхөө- Юусо байгалийн бүтээгдэхүүнээр л падагч байгаа юм шүү дээ. Ямар ч зардал мардал болоо. Өхрийнхөө аваасаар ингээ шавал. Чи одоо тэр шавсныг харж байгаа. Ааха. Харж. Одоо энэ онгоц энэ нүхнээ харагдаад байгаа. Аа. Одоо энэ чинь ингээл захаас нь өгөөд ингээ шавал тэгэл битүүрэл тэгэл энийг хаагаал өвөл болохоор тэгэл дулаалга маягийн. Өө ц ц ц. Мал бол дарахгүй. За, бас аана гойлээ. Бас Нийслэхүү одоо энэ дээшээ гараад энэ моринд нэг жоохон өвс тавиа тэр хоёрт нэг жоохон уух юм өгөхгүй бол одоо хуурай өвс идэд. Энэ арай л хидэд байгаа юм аа. Тэрнээс хараад. Энүүгээр гарах уу? А наагураа чи гарчих. Уул нь хаалга нь хойно л да. Тэгтээ наагураа гарчих. За. за. Хоёр одоо боллоо. Арай л хитэд байгаа юм шүү. Яа. Малчууны жаргал гэж энэ дээр л өгдөг бах та. Нийслэхүү Өө. энэ усыг цаад хоёртой. За. Чи хуурай өвс идэд. Одоо ам ам цангацсан. Аа, манай хоёр найзын нэр чи хэн блэ? Аа цэнгэд. Цэггэдэ. Тэ нөгөөх нь нүднэ. Төвднэ. Нүднэ. Түднэ. Яа хөөрхөн нэртэй. Нүднэ. Усаа угаарай. Ой! Ёра. Усаа угаарай. Аа за. Хөөрхөн хоёр зэлдэг юм ба тий. За бууя. Өш. Мод өш дээ. За алтар жон жоногоо ширхэд. Хо. За за мод алаагүй хэдэн жил ч болсон юм дээ. Хо. Ой. Ац. Хөөц. Хоба. За одоо нэг 20 мянга дээр юу. Нийслэхүү. Алуу, одоо эхлэх үү? Нийслэхүү. Алуу, одоо эхлэх үү? Ингээд молоо гаргаж ийн да төрөчсөн. Аа зэ зэ зэ. Одоо ингэж бичэрлүүгээ гаргах хэрэгтэй тий. Тэр үлчээр бол их сайхан байгаа л да. Ингээд Сайхан юм. энэ лөө бог мал ингээ гаргачдаг байхгүй. Нэг чинь одоо өөр онтой л нийлүүлэхгүй л гэсэн үг шүү дээ. Тий. Ийм ирээр нь ялгаж явах. Аа. Им ирээ яаж ялах? Одоо ийм хоньнуудыг ингээд зураад тэмдэглэсэн байна шүү дээ. Аа, нэг доош нь Аа, тий. тэгэхээр ир хоньны хөндлөн ч юм уу. Аа, зүг зүг зүг. Аа ингээд а нэг бол бодохгүй орхичхоор ир хонь гэсэн үг. Тэр хуц байл. Аа, ухан. Оо, энэ хуц. Энэ хуц тий. Ямар өө юу арцтай. Чи энэ ухныг бариад авда. За болио. Ивэрнээс нь барьж байгаа нэг Болох юм уу? Наа чи мөнгө зүрх. Аа, ингээ ингээ барьч. Гүч арай би цаана гараад. Ингээд ингээд барь. Эй. Аа. Хөөе. За, агсах намарч байна. Одоо яаж бол хонио ялгах чааш тий. Хоноо тэмдэглэл юм оннууд. Аа, цэ цэ цэ. Түүн нэр хотоос ирсэн. Тэгээ энэ маршлынх нэг өдрийн амьдралтай бас танилцаад. Тэгээ бас нэг тусалж чадах юу байна? Тэр өрөө туслаач байгаа. Гадаа сайхан байна да. Оо сайхан байна. Өнөөдөр ч ер нь ойрд ер нь сайхан байна шүү. Хайрт. Өстө сайхан өдөр шүү. Тэгээ өнөөдөр чи бас сайн өдөр гин штэ. Өө тийм үү? Тийм. Манай энэ дээд хөршийнхээ бас нэг хоёр хөгшин байдаг. Унаг унгаад хамгаална. Хүмүүл муутай гэдэг. Өө за за. Тэн дээр хоёлоо очиад бас тийм ээ унганы барь жоох ноцолж өгөөд. Тий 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 тий. Унаг унгыг хамгаалцаад. Тий тий. Дүүнийг чадах чинь нэгрээл туслаа. Тэгчгээл хоёлоо эргээд хоньныхээ бэлчээрд очих. Тий тий. А эдээс хол ойрхон уу? Ойрхон ойрхон. Энэ үхэнд ойрхон. Энэ гөвөний цаана. За за. За түлдэх. За. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? Унаг таамаглах айл те. Тэгээ энэ унгаа татчих шиг шүү. Аа тий одоо унгаа бариад. Энийг хийн гэхэл барахгүй. Энийг нөгөө гэрээ хийсэн. Аа за. За сайн байна уу та? Сайхан намарч байна уу? Сайхан намарч байна. Өө дарга сайхан намарч. Дүүн Улаанбаатар хотын Синик төлөөсөөс явж байгаа маа. Тэгээ нэг нэвтрүүлэг хийж байгаа. Нэр хэм билээ дүү. Нэр балжин юм. Балжин юм. Тийм, таны алдар нэр. Намайг хөхөө гэдэг. Аа за. Ажил алуу юу хийж байна? Дүүн төлөөсөө сэтгүүлч мэрэгчлээ. Тий. Тэгээ нэг марцынхаа нэг өдрийн амьдралтаас танилцах зорилготойгоор явж байгаа. Дүүн ийшээ ороо тусалчиж болно. Өөргөө чадах чинь нэгэр. Болно болохгүй байхгүй шүү дээ. Аа за. За тэгвэл ийшээ орш. Оцор байна. За тэгээ хотоос гараад нэг 140 гаруй км замыг туулсан. Явж байна да. Өчигдөр бол хотоос нэлээ аж ахуйн гарсан 3 гээ гарсан. Ямарсан Борнуурын замын унаад суугаад явсан ба замд бол нэлээ хөгжилтэй явсан. Маа замын унааны жолоож авах бас нэлээ яриа өрөөтэй. Уус төрөн шашин, сүнс, машин тэрэг өрөвхөд гэл. Айгүй олон зүйл ярьсан. Тэгээд ах бол замын жолоож авах бол Борнуурын чиглэлд нэг 10 хэдэн жил явж байгаа гэдгийг хэлж байсан. Тэгээд Борнуурчууд бол хөнгө атлаадаг. Аа тэгээд цанаараа бол нэлээ алдартай юм байлаа. Тэгээд бас Борнуураас яг цаны спортоор олон улсын хэмжээний мастер, мөн өвлийн Сочигийн олимпиад бас цаны төрөлд оролцож байсан нь бол Борнуураас байдаг гэдгийг бол нэлээ онцож хэлж байсан. Ер нь бол нутгаа магтчихсан л. Үнэхээр сайхан хүмүүстэй явж ирсэн. Өчигдөр бол нэг цагийн агаар хувьд бол нэлээ чанга болсон, маш даарсан, хотоос аягүй нэмхэн гарсан. Даун өмдтэй, ботинктай, болтойтой, малгаагүй гэл. Аягүй жоохон хэцүүхэн гарсан. Тэгээ айл бол Колонкоос олсон байгаа. Мадг гэдэг айлыг хийжсэн. Ах их руу бол яг төв замаас бол шорон замаас салаад нэг 10 км бол мотоциклээр явсан. Яа, тэр бол үнэхээр миний амьдралд бол тохиолдсон хамгийн чанга зүйл байсан. Яг хаа дулаан уссан байсан бол болох л байсан баг л та. Тэгээ нэмхэн гарсныг ч хэлэхүүдэд аюу их даарсан. Тэгээ өвөл бол ингээл 9 мөс гарсан байхад бас хөдөө хүмүүс бас хүүхд мөхтэй тусч авах гад 100 150 км-ийг одоо өвлийн хөтөнд мотоциклээр туулаад явдаг бол үнэхээр өчигдөр бол биеэр бол мэдэрсэн. Хэдий намрын сүүл сар ч гэсэн маш хүйтэн байсан оройд бол. Тэгээ өнөөдөр бол үнэхээр сайхан өдөр байл. Тэгээ би бас туглын барьж гिच туссан. Үхрийн баас цэвэрлсэн юм байна. Бас нэг хоёр эрх жаалт бас ус өгсөн. Тэгээ бас би хамгийн сонирхол анх удаа хийж үзсэн зүйл маань гэхээр үхрийн баасаар ингээд малын хашаа ингээд зассан байгаа. Тэр бол нэлээд сонирхолтой байсан. Нэлээд авьяастай байна гэж хэлж байсан. Тэгээ одоо бол яг саахалт айлын дээрээд энд унаг тамглах ажлыг амьдралаагуудаа хийж үзлээ. Өмнө нь бол харддаг байсан. А өнөөдөр бол яг гар бичлэн оролцоод тэгээд ямарсан унгааж бол барахгүй мэн үү? Ямарсан туслалаа. Өнөөрөө тийм тэгээ бас яг энэ мөр унаг тамгалж байгаа айл дээрээд муган шидэж үзсэн. Үнэхээр дэжгүй байд юм лээ. Айгүй амжилттай байсан. Эхний оролдлогоороо бас оруулж чадсан. Тэгээ энэ мэтлэн ер нь бол гоё нөө хөдөөд бол амьдрал байна. Нам тайван, цэвэр агаар, найрсаг харилцаа, илдэг дотн уур амьсгал гээл бүх зүйл бол энд байна. Хотод бол тэгэл нэг орон сууцад амьдрдаг нэг хөршөө танихгүй маш олон хүмүүс байдаг шүү дээ. Энд бол тийм бол хаа байсан 5 6 км-ийн цаанаага хөршүүдтэй ингээд сахалт айлууд айгүй сайн танд юм байна. Тэг өнөөдөр бас мадахын дэж сахалт айлаа хацаалгаад өнөөдөр унаг тамглах чинь ирээд ажил туслаад өгөөч гэсэн. Тэгээ тийг л хийж чинь үнэхээр гайхалтай бас ганц хоёр бас энэ айлын сахалт айл ахсар ирсэн байна. Нэг иймэрхүү өдөрийн амьдрал бол үнэхээр гоё байна. Хотын өмгий те бас нэг хотын бужигнаа, зам тээврээд замын төгжрөл мөгжрөл энд бол ямар ч тийм уур амьсгал байхгүй. Энэ байгаль нь өөрөө амар гоё байна. Хэдий би ядарч байгаа гэсэн надад үнэхээр гоё. Тэгээ болж өгөх юм бол амралтын өдөр болго ингээд айлд ирээд ингээд байгаад байхыг бол бодлогоор яварсан бол орлоо. Өчигдөр бас нэр орой даалууд тоглосон. Мэдгүй байсан ч гэсэн ямарсан заалгаад нэлээ хөгжилтэй тоглосон. Одоо мадахын гэргий бол нэлээ хөгжилтэй, хилэнгийн, нүрэнгийн нэлээ сайхан эмэгтэй байсан. Одоо борцог бол маш их таалагдцөө гэж. Тэгээ нэг иймэрхүү л одоо нэг юм жоохон удчмаар л шүү. Ажилласаа гэж. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү? За заах. Дүүний явлаа. Тэгэд сайхан байлаа яварсан. Нэг өдрийг үнэхээр сонирхолтой бол өнгөрөөж чадлаа миний хувьд. За баярлалаа. За баяртай. За баярлалаа. Дүү нэр ийш нөгөө суусан газар руу дөхүүлж. Тэ та нар зам унаа Ахын суусан. хүлээлээ үгүй. Тий. Оо миний дэ байж байгаа. Өө за. За. Хотынхондоо ядсан нэг цайны сүттэй очсон. Өө за баярлалаа. Ямар их сүв. За би та би цүнх рүү Цүнх рүү хийнэ. За. Хоёрт ирж тусалсанд бас баярлалаа. Өө за. Таарч надаас тусалсанд баярлалаа. Ай. Нэг түүгээ хүргэж гэдэг юм да. За. За на. Баяртай. Та яваарай минь. За. Сайн сууцаарай. За. Тусалсанд баярлалаа. Борцог их гоё байсан шүү. За баяртай. Нийслэл хүү. Алуу, одоо эхлэх үү?